Солонгосын энэ удаагийн дүрэн маань болохоор аюу, оюу, ёюу, хэёу гэсэн нөхцөл байгаа. Энэ бол солонгос хэл, монгол хэлний жэчэ байна, их болно гэсэн санааг илэрхийлдэг. Их болно, ингэх болно, тэгж байна, ингэж байна гэсэн санааг. Тэгэхээр энэ маань уртлын үеийнх нь их шиг ямар байгаа шалтгаалаад бүгдээрээ өөр өөр байдлаар хурж яадаг. Аюу, оюу, ёюу, хэёу. Тэгэхээр би одоо аюу хэлбэр болон ёюугийн хэлбэрийг хэлээд тайлбарлаж өгье. Тэгэхээр аюугийн тохиолдол болохоор тухайн үйл үгийн өмнөх үеийн дээр нь даагаас өмнөх үе гэж байгаа. Солонгос хэлэн дээр тэмдэг үг болон үйл үг нь бүгдээрээ ингээд хуурхтаа даанууд нь бүгд алдаг, алга болдог байгаа. Даанууд нь бүгдээрээ алга болдог. Тэгэхээр када гэдгийн га гэд үлдсэж байгаа хэвээр. Тэгвэл га гэдэг дээр а эсвэл у гэшиг байх юм бол энэ маань аюу гэж үлддэг. Явах, явж байна, явна гэсэн санаа гэж хэлчихэд. Тэгвэл пад та авах гэдгийн даа байх ус пад болж байгаа. Тэгээд аюу болохоор падаа яв. Авч байна, авахулна. Удаа ирэх гэсэн үг байгаа. Ваю ирэх болно, ирнэ гэсэн санаа гэж хэлж байна. Нугта хайлах гэсэн үг байгаа. Тэгэхээр даа байх болоод нугаа яв. Хайлж байна, хайлах болно. Аяда мэдэх гэдэг байгаа. Тэгээд энэ яраас араё гэж болохоор мэднэ гэсэн санаа гэж хэлж байна. Мэднэ, мэдэж байна гэсэн. Цаада хямдхан гэсэн үг байгаа. Цаада гэвэл саяо гэх юм бол хямдхан гэсэн. Ерөнхийдөө өгүүлбэр дуусгаж байгаа үйлээс явж байна. Тэгээ энэ дээр ийгийн тохиолыг авч үзье. Ийгийн тохиол маань яадаг вэ гэхээр тухайн үйл үгийн даагийн өмнөх үе нь ийгэр төгссөн байх юм бол бүгдээрээ ёо болж байгаа. Бүгдээрээ даануудын бүдэнг нь хасчээ да. Тэгвэл кидарида даа байхгүй ч гэсэн кидари гэдэг ий үлдэж байгаа. Ий үлдсэн тохиолдолд үн имэн өөрчлөгдөд ёо буюу кидар ёо гэж хуурдаг байна. За тэгвэл могида гэдгийн бас имэн хуурад могио ёо гэж хуурна. Могио ёо. Алида гэдэг үг мэн алье. Алио ёо гэж ингэж хуурдаг байна. Тэгэд хадагийн тохиолдол би даа бүгд одоо тайлбарж өгье. Хада. Хада бол дүнмийн бас буюу хада гэдэг нь бүгдээ хадагаар дуулсан бол бүгдээ хэё гэж хуурдаг байгаа. Хараарай. Кумбу хада. Хичээл хийх гэсэн үг байгаа шүү дээ. Кумбу хэё. Хичээл хийж байна. Хичээл хийх болно гэсэн санааг илэрхийлнэ. Хэмбу хада. Аз жаргалтай гэсэн үг байна. Тэгвэл хэмбу хэё гэх юм бол аз жаргалтай байна гэсэн утга санааг илэрхийлж байна. Тэгээ одоо үргэлжлүүлээд бүгд хамтдаа бусад экшгүүдийн тохиолыг хамт үзье. Сая бид нар бүгдээ аюу болон ёюу, хэёу гэсэн үгүүдийн тохиолыг авч үзсэн шүү дээ. Тэгвэл одоо бүгдээ бусад экшгүүдийн араас орж ирдэг оюу гэсэн тохиолыг бүгдээ авч үзье. Энэ нь болохоор манай төвн Монгол үний сэтгэлд нийцүүлэн солонгос хэлний бүх шатны ном сурагчдыг боловсруулан гаргаж мэргэжлийн төвсөнд солонгос хэлний анхан шатнаас эхлээд солонгос хэлний төвшин дагуулах шалгалтын дээд шат хүртэл бүх сургуулиудад Монгол болон солонгос багштайгаар байнга эзэлдэмж сурвалт явуулж байна. Манай төвийн багш нар магистр болон түүнээс дээш зэрэгтэй ба Монгол хүний онцлог нийцүүлэн хичээлийг сонирхолтойгоор явуулдаг. Би нарийн гарц хэл шинжилгээ үрэлэнд солонгос хэлний анхан шатны сургуулийн суудаг солонгос Монгол багштай нарсаг тав тухтай ном болон дагалтх CD бус хэрэгслүүд нь ойлгоход маш түнтэй. 6 сарын дотор одоо ТОК-ийн 4-р төсөнд тэнцүүлж байсан хэвчлэн цагаараа нэмэлтээр хичээллэх боломжийг олгохдаг байгаа. Хилээ сенсор сэтгэлэг хамтыг хэсэж байна. Солонгос хэлнийхээ мэдлэг дээшлүүлэхийн тулд нарийн гарц хэл шинжилгээний хүрээлэн зорж ирсэндээ баяртай байна. Багш нартай аль баярлалаа. Солонгос хэлийг зөв сууртай суралцахыг хүсвэл манай сургалтын төвд хүрэлцээр суралцаарай. Та бүхэн солонгослыг чанартай зөв сөөртэй сурмаар байвал нарийн гад солонгослын мэрэгжлийн сургалтын төлөвлөгөөрөө та сурч чадвал бид зааж чадна гэсэн уриатаар манайх үйл ажиллагаа байнга явуулж байна. Манай хаяг 13 дугаар хоолын автобусны буудлын баруун талд байрлах Британи эцэгний баруун хойд талд Ноулиски офисны 5 дугаар давхарт 505 506 дугаар хоолд байрлаж байна. Манай утас 9664 9939 8994 9939 даяагаараа залгаарай. А о болон ийгээр төгсөх болон хадагийн тохиолдлуудаас бусад бүх ишүүдээр энэ нь орж ирдэг. За өдөр харьцангуй могта идэх гэсэн үг байгаа. Тэгээд үйл үг болон тэмдэг үг бүгдээ даагад дуусах учраас хуурхтаа бүгд даа мэн байхгүй болдог байгаа. За могта идэх могта мог гэж үлдээд мог гэдэг нь аа гэсэн үг байгаа учраас оюуг нь холбод могоо юу идэж байна идэх болно гэсэн санааг илэрхийлж байна. Тэгвэл ид да өмсөх байгаа. Ибо юу өмсөж байна. За шүйда амрах гэсэн үг байгаа. Шүё юу гэж байгаа. Тэгэхээр та бүхэн магадгүй бодож магадгүй энэ дээр и үсэг байхад яагаад ёо юу гэж хөөрөхгүй
оюу бидэр хурж байгаа мэй гэж бодож магадгүй гэдэг. Энэ маань яагаад вэ гэхээр энэ үү болон ийм нь хосог шиг байгаа. Хосог шиг учраас энэ маань хуурхгүй оогор нь хуурд юм аа. Хосог шигүүд бүгдээрээ оюугаар хуурдаг. А тэгэхээр а у и биш л бус нь бүгдээрээ ядаг. За тэгэхээр жууда гэдэг үг нь өгөх гэсэн үг аа. Жуудагийн дараа байх болоод оюу болоо чу оюу гэж бичигдэн. Түүний дараач обда гэсэн үг байгаа. Обда. Обда гэдэг үг нь байхгүй гэсэн үг шүү дээ. Обсоё гэх юм бол байхгүй байна гэсэн санааг илэрхийлж байна. Тэгэхээр бүгд хамтаа жишээн дээр харцгаая л ба. Мяши манакаё. Хэдэн цагт уулзах вэ? Мяши манакаё. Түши маннаё. Хоёр цагт уулзъя. Хоёр цагт уулзнаа гэсэн санааг илэрхийлж байна. Чоньёге шигани иссоё. Чоньёге шигани иссоё. Орой завтаё. Орой цаг байгаа юу гэсэн утгаар гарч иж байгаа. А чингүүдэр хагу гачи нуёгаё. Найсантай хамтдаа зугаалцаж явцгаая. Гэтэл чуваё. Чута гэдэг үг мэн. Чута гэдэг үл үг мэн. Даан байх болоод чуу гэдэг энэ үе мэн үлдэж байгаа шүү дээ. Уу байгаа учраас аюу гэдэг мэн холбогцоо та нар анзаарч шалж байгаа хаа гэж найдаж байна. За тэгээд чуваё, мухайкаё гэх мэтлээ. Энэхүү нөхцөл мэн аюу, оюу, ёюу, хэё гэсэн иймэрхүү хэлбэрүүд байна. Иймхүү хуурдаг байна. Тэгэхээр энэ өнөөдөр үүсгэсэн нөхцөл мэн солонгос хэлний маш чухал дүрмүүдийн нэг байдığım аа гэдэг бүгдээрээ сайн анжиглаасаа гэж хүсэж байна. Өнөөдрийн хичээлийг анхаарч үзсэн бүгдэнд маш баярлалаа.